Гурвын гурван гахаа авсан чамтай таван хушуу авсан би нэг майханд ч байж таарахгүй байхаа цэнтэр минь. Даш минь. За тэгэхээр одоо хэдэн цаг болж байгаа лээ? 6 цаг 54 минут болж байна. Өнөөдөр анхны цас орсон. Бид хоёр одоо уулна гарах гэж байна. Вау. Өвдгөндөө юмнуудаа зүвчихсэн. Минийх дотор талтай байгаа. Вау, минийх гадна байна. За тэгээ бид хоёр анхны цаснаар уул гарах гэж байна. Нар нар мандахтаа арай зэрцэж гарч чадахгүй л гэхдээ жоохон нар үзэх байх гэж бодож байна. Тийм. 7 цаг 25 минут нар мандна. Yes. Одоо бид хоёр замаараа пионежм ороод эрдэнэ шиш авна. Тэгээ бид хоёр халуун аарцаа авчихсан. Уух юмнуудыг ер нь авсан. Энэ ард байна уу гэдэг юм да. Окей, окей. Тэгээ ус авчихсан тэгээд явнаа. Гараад бичлэгээ үргэлжлүүлье. Бид хоёр сая өгн эрдэнэ шиш дээр авсан. Гэтэ бичлэг нэг мартчихад. Гэтэ эднэргээ ичс. Дараараа. Тэгээ одоо метронд суугаад нэг 3 4 буудал явж буугаад тэгээ ардаас нь ууландаа гарнаа. Yeah. За тэгэхээр Кесан гэдэг нэртэй йогийн 6 дугаар гарцаар гарч ирлээ. 5 дугаар гарцаар гарч ирсэн. Тэгэхээр эндээс гарахаар ингээд энэ уул руугаа энэ замаар явна гэж зам нь ер нь бол бичээстэй байдаг. Тэгээ тэр замыг дагаад явхад ер нь бол болно гэсэн үг. Дараа цасмаас ороод бүр амар гоё юм тхөө. Уул явах зэмлэлтэй хаана байгаа юм бол соёлоо. Ийш явж үзье. Яас их тас мөсвэ бурхан. Цас орохгүй байхаар орохгүй байна гэдээ орохоор орлоо гэдэг юм чи та учир нь алдахгүй. За тэгэхээр энд Кэян Сансонг паг а? Тэрс энэ дээр Кэян Сан Канан Кю гэдэг ингээд заасан байна. Тэгэхээр ийшээ ингээд дагаа явбал болно гэсэн үг. Окей. Ер нь бол энэ гэхдээ нэг уулан дээр ч биш ер нь ихэнх уулууд яг ингээд метроноосоо буувал явах замыг ингээд бичсэн байдаг а гэсэн үг. Сөүлд Солонгост анхны цас орсон амар гоё юм аа. Анхны цасыг өстө утгаар нь харж байна өөй хүмүүсээ. Утас муцаа унгаад бөөн л юм болоо яваад юм. Яагаас амар сэгсэцсэн би. Энэ бол сая цас бол ороогүй юм. Би энэ дээр байгаа модон дээр байгаа цасыг одоо унгаа. Оо! За sorry сахлаа аваагүй мэн хүмүүсээ. Одоо яг хит те. За дахиад цас юу одоо guys. Жохон даарахын хувьд л даарж байна гэхдээ. Вау. Гол нь миний уусаал YouTube эхэлсэн зорилго бол уусаал дурсамж бол нэг хэсэг нь байсан. Тэгээд гоё. Та нар үтсүү үзээгүй. Bye bye. Энэ бөмбөлгнүүд гэсэн хөөл маадтай. Тэг бөмбөлгийг залмаадсан юм. За тэгээ Солонгос бол энийг хэцүү юм яг ингээд оргил руу нь гарах хит хитэн зам байдаг. Тэгээ тэндээс яг өөртөөхөө үзмээр байгаа нэг тийм гоё нэг тийм хэсэг байгаа шүү дээ. Тэр хэсгээ олоод тэгээ тэр замаараа гарах нь аль зөв. Тэгээ бид хоёр яг аль хэсгээр гарахаас нь мэдэхгүй байгаа болохоор тэгээ зүгээр ингээд дагаад явж байна. Гоё наад гэхдээ. За бүх уул руу ирэх юм бол ингээд явж болох ингээд course буюу курс гэдэг эднэрийг л бичсэн байгаа. Удаан явмаар байвал ингээд 3 цаг 20 минутынх байна, 2 цагийнх ч байна, 2 цаг 40 минут гэдэг. Эднээс үзэх газруудаа сонгоод эднээс олоод тэгээ аль энгийн замаар явахаар шийдээ тэгээд ер нь дагаад явах болно гэсэн үг. Дараа. За манай галзуу хөвтсөн шүү тэмт. А энд бол ийм юм доор байгаа. Юу гэдэг юм мэдгүй тэгтээ цасаал авахгүй байна. Гоё нэ өвтөх. Бүксдэл юм байна. Саний ярьсан бичлэгэнд орсон. Сайн найз хийсэн чи бүхсэн дээр ингээ хайлдаг гинэ. Тэсний өөрийгөө том бүхстэй байна гинэ. За одоо хайцгаа хараадах. А би хайцгаа харж байгаа шалтгаан би нөгөө нэг яг явах уулынхаа нэрийг бичээд кус гээд neighbor буюу neighbor дээр сайхаар ер нь бол хаашаа хаашаа явмаар үгүй тэр уулынх нь ямар ямар замнууд гэдгийг гарч ирдэг. Тэгээ тийшээ явсан хүмүүсийн сэтгэгдэл буюу ревьюнууд нь гарч ирээд тэгээ тэндээс сонгоход бол болно. Тэгээ би тэндээс хараад ер нь л явж байгаа гэсэн үг. Хичих харъя. Чи зэрэг халтуурны хөөрхөн юм хурдан хийчих юм шүү. Наа чи өнгөрөөл мөнгөрөөлээд байдаг үстэй. Чи өнгөрөөлөхгүй юм уу? Өнгөрөөл шүү дээ наас амар хэцүү. Ла харъя да яаж өнгөрөөлөд байгаа. Аа. Тэ бөөрнки болж байгаа юм уу? Хэвээ бэлэг амар явж байна. Тэс бода. Дөр жижигэн ч гэсэн хийчихээ ядаж бичлэгэн дээр гэл оруулаа. Чи тэр доотлоо ядаж бөөрнки болох гоч нэ. Наа чи цасан хүн биш цасан морь юм шүү. Хил амчгүй цасан цасан хар гараг юм ааши. Яага гурван давхар болчихсон даа тэгээд. Цасан хүн гинэ энийгээ ичихгүй. За за одоо тэгэхээр төрнөөс хойш ер нь бол яаж ирэх замны талаар л байсан. Одоо ингээд уул руугаа бол гарна. За. За тэгэхээр энэ уулны нэрийг Кесан гэдэг. Тэгсэн чинь энэ уулны талаар явсан хүмүүс бичгтээ. Кесан гэдэг уул биш ер нь л. Яа. Кедан гэдэг уул гэдэг амар бичсэн байсан. Кедан гэдэг нь шат гэсэн үг. Тэгэхээр хүмүүс зүгээр Кесан гэдэг нэртэй уул, шат гэдэг нэртэй уулаа гэж бичсэн байсан. Шалтгаан нь ер нь л амар их шаттай л гэсэн үг. Окей. За үнэндээ iPhone-ы хэр их усны хамгаалтайг нь бол мэдэхгүй байна. Үнэндээ үнэхээр их цасан дээр унгаалаа. Энэ шат ингэж яваад ийшээ буугаад ингээл байсан. Тэг ингээ бүгдийг гараад ингээ гараад ирлээ. За одоо энэ дээш явчихна. Тэгээд энэгээр гараад амар том талбай байгаа. Тэгээд ийшээ яваад ер нь бол энэ бол жижиггүй болов. 200 хэдэн метр л байгаа. 300 арай хүрэхгүйсэн баха. Уг нь би нэг өмнө 800 метртэй далайн түвшний тийш 800 метр гэдэг лөө. Нэг тийм Пуккан сан гэдэг уул руу бас явж исэн. Тийшээ явъя гэдгсэн чинь бас арай л аюултай юм шиг санагдаад амар их уул орсон байх та сэрэггүй байх гэж одоо тэгээд ойрхон л ирсэн. Гэтэ угаасаа Монгол цолоорсон таанд санджлгүй байх л та. Гэтэ явах вэ бас те. Тан тан тара та та та. Тара та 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 та. Яа энэ ийшээ энэ зам руу ингээ явбал энэ их цайтай энэ их цай сайн барьсан ийшээ ингээ явдаг гэнэ ийшээ ингээ. Гэтэ үнэхээр гоё юм энэ одоо. Ийшээ хамтаа явж үзцгээе. Энэ юм хэвтэй л биш. Ваа. Жохон бүрхэг байна гэхдээ тэрүүгээр. Ууг нь одоо нэг 8 цаг болсон байсан. Ваа. Амар царай муутай. Үнэхээр сахлаа аваагүй үнэхээр царай алж. Энэ аарц хүмүүсээ. Үнэхээр халуун юм байна. Гол нь хүмүүсээ энд цагаан байгаад байгаа болохоор миний царай амар халтар харагдаад байгаа шүү за. Тэгтээ хөглөө нүрээ угаагаагүй нугаагүй л дээ тэгтээ. Нэгэн халууж ирсэн юм шиг байна тэгтээ. Одоо тийшээ яваа тэгээ таанаад юу байгааг мэдэхгүй л. Тэгэл явна да. За нэг саяны бичлэгэн дээр ирсэн юм газар байна. Газар ч гэж таад юу чи. Яа, үнэхээр их тасанд булагдлаа тэгтээ. Боломжтойгоор хөө энэ чи пилта милта юм шиг байна шүү дээ. Оо, амар халдирч ийн хөөе, коток баг. Хөөе. Хөө баг коток хөөе чи хөөе. Алхахгүйгээр зүгээр нэг гулсаад яв хөөе. Үгүй одоо гинт халтарнаа гэж чи. Гэр. Баг коток. Оо! За за. Бой бой бой. Зөв хүн алах гэдэг юм хээсэн юм би. Утас мутсныхаа чадварыг бол үнэхээр шалгаж шít амар хүүтэнд амар цастаад баахан норгоол үнэтэй. Чамтай яриаг байна би влогтойгоо ярьж байна. Энэ дэхтэй iPhone арай арай нүрний бүх муухай юм гарав. iPhone дэхтэй амар юм а хүмүүсээ. Ер нь амар хүүтэн, амар цастай амар ч байна. Гэхдээ ер нь цастай цасын нойтон болгоол ингээл кермалал унгаагаал яваад хад байгаа л. Одоо бид тэр хэсэг хөвтөж байна. Тэгээ буцаа бууна. Гурвын гурван гахаа авсан чамтай таван хушуу авсан би нэг майханд ч байж таарахгүй байхаа цэнтэр минь. Даш минь. Тэгэл ардаас нь ямар дуу явдаг лээ нөгөө нэг жаргаах зүрх явдаг өстэй шигдлаад дуулаад идэг. Гэтэ ориг дуусны мэдэхгүй байна л да. Гэтэ тэр ямарчсан гардаг. Бичлэг нь л их гэж. Ууланда гарт уулан дээрээ гарчаад идэх юм зөндөө хайгаад чи жоохон эрт гараад эрт бууцсан болохоор идэх юм олдохгүй. Тэгээ кимбаб чонгугд орж ирчээд гоймон жаюу удаан захиалсан. Тарараа.